За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн хичээлээр бүгдээрээ Adobe InDesign програм дээр баримт бичиг үүсгэх талаар хичээлээ үзнэ. За өмнөх хичээлийг дагаад бүгдээрээ Adobe InDesign програмаа компьютертаа суулгаад за ажлын талбараа бэлтээд авсан байгаа гэж найдаж байна. Ингээ бүгдээрээ хичээлдээ орё. За тэгэхээр мэдээж бүгдээрээ Adobe InDesign програмаа нээн. За стартснээс Adobe InDesign 2020. За програмаа нээгээд Adobe InDesign програм дээр файлыг үүсгэхдээ 3 төрлөөр үүсгдэг байгаа. За энд маань болохоор жишээ нь за ийшээгээ шууд ороод file new гэдээ ороод үзэхээр за library гэж байгаа. Энэ маань бол Creative Cloud-оос шууд автоматар энэ library буюу номын сан гэж ойлгогдсон тийм маш олон ийм баримт документ үүсгэх ийм фолдерыг хэлж байгаа. За ийм байдлаар бас үүсгэж болдог. Жишээ нь та юу гэдэг нэг 3 бүлэгтэй номын их бэлтгэгч байдаг юм. Эсвэл бол маш олон ийм цуврал гарын авалгуудыг бэлтгэх шаардлагатай бол library-гаар нээж болно. За no гэдээ дарчээ бид нэр Creative Cloud-д хандаагүй учраас за тэгээд энэ дээр файл нэмийнхаа library name-ээ бол эндээ ингээд дискийн дотроо үүсгэх юм боломжтой байгаа. За ийм байдлаар library гэдэг. Энэ маань бол өөрөөр хэлбэл маш олон одоо InDesign файлуудыг агуулсан нэг юм том файлаа гэж ойлгож болно гэсэн. За дараагийн зүйл нь болохоор book хэлбэрээр. За book маань бас дотроо section буюу хэсгүүдтэй байж болдог те ном маань өөрөө. За энэ маань бол бас юм олон одоо InDesign нэг файлуудыг бас агуулсан юм book ном одоо 2-3 section агуулдаг ч юм уу тийм иймэрхүү байдлаар book төлөвөөр бас хадгалж болдог. За тэгээд ерөнхийдөө бол документ төлөвөөр. За тэгэхээр документ төлөвөөр ихэвчлэн одоо нэг хүмүүс бол үүсгдэг байгаа. Энэ дотроо бол 3 төрөлд бас хуудасны зохион байгуулалт манаас 3 төрөл байдаг. За энэ маань болохоор жишээ нь print буюу хэвлэх төлөвийн одоо цаасны сонголтууд автоматар цаанаасаа тохируулж өгсөн тийм letter байна, legal байна, tableau байна, letter half байна те. За гэх мэтлээ ингээ өргөн за A5 байж гэн A4, A3 гэд ингээ стандарт нөгөө цаасны хэмжээнүүд маань бол энэ хэвлэх тохиргоонууд дээр яждаг. За мөн веб хуудаснуудын хэмжээсүүд бас энэ дээр байж гэн. За 800 харьцан 600, за 640 харьцан 480 гэд те. Гэх мэтлэн. За мөн мобайл буюу гар утасны бас төхөөрөмжлөөр зориулсан юм утасны хэмжээсүүд байж байна. За iPhone X, iPhone 8, 7, 6 Plus те, iPhone 8, 7, 6 ч гэдэг юм уу. iPod байж байна. За Google Pixel гээд Samsung S7, Samsung S8 гэх мэтлээ. За тэгээд мөн Microsoft Surface Pro гэдэг одоо сүүлийн үед гараад байгаа энэ утаснууд те. Эдгээр утаснуудын дэлгэцний стандарт хэмжээсүүд бас энэ дээр байдаг. За тэгэхээр миний хувьд бол хэвлэх төлөвийн A4 гэдэг стандарт хэмжээг сонгоё. За тэгээд энэ талд бол preset details гэдэг хэсэг байж байгаа. За энэ хэсэг дээр бол бид нэр үндсэндээ өөрсдөө custom байдлаар одоо нэг гараараа бас хэмжээсүүдэд тохируулж өгөх боломжтой. За хамгийн түрүүнд энэ units хэсгийг тайлбарлаж өгье. Units хэсэг дээр болохоор points, pixels, inch, millimeter, centimeter. За гэх мэтлээ одоо энэ хэмжээсийн одоо төлөвүүд тодорхойлогдож өгсөн байдаг. За тэгээд ихэвчлэн бол манай Монголын нөхцөлд бол миллиметр, сантиметрийг ашигладаг байгаа. За би миллиметрийг сонгоч. За тэгэхээр A4-ийн цаасны хэмжээ маань бол 210 мм-ийг харьцан 297 мм-ийн хэмжээтэй байж байна. За ийм ялгаатай байдаг бахан. За тэг энэ дээр бол одоо пэйжийн тоо байгаа. Одоо тухайн баримт маань шууд анханасаа төлөвлөгдсөн 3 пэйжтэй, 4 пэйжтэй байх юм бол энэ дээр шууд заагаад өчөж болно. За тэгэд хамгийн ихний пэйж нь бол за 1-р хуудаснаас эхлэх юм уу? Эсвэл одоо нөгөө нүүр хуудастай. Тэгэнгүүтээ 2-р хуудаснаас яг дугаарлаж эхлэх юм уу гэдгийг энд start chart гэдэг хэсэг дээр тодорхойлж өгдөг байж байгаа. За энэ маань бол мэдээж өргөн өндөр байж байгаа тий. За энд orientation бас байж байгаа. Хуудасны одоо босоо тэнхлэгийн дагуу хийх юм уу? Хэвтэй тэнхлэгийн дагуу хийх юм уу гэдэг. Тэ босоо тэнхлэгийн дагуу буюу portrait за хэвтэй landscape гэдэг ийм хэлбэрүүдийг бас сонгох боломжтой байгаа. За тэгээд дараагийнх нь хэсэг нь болохоор margins гэсэн хэсэг байж байгаа.
За margins гэсэн хэсэг маань болохоор ерөөхдөө хуудасны эргэн тойронд дотоод төлөвт нь хүрээ авах зайг тодорхойлж өгдөг. За дараагийнх нь болохоор bleed, slack гэдэг ийм хэлбэрүүд хэмжээсүүд байдаг. Энэ дандаа хуудасны дээрээс, доороос, зүүн талаас, баруун талаас. За гэх мэтлэн иймэрхүү хэмжээсүүдийг зааж өгсөн байдаг. За тэгэхээр бүгдээрээ эхлээд ямар ч байсан яг энэ default тохиргоогоор нь за энэ дээр нэрийг өөрснөө өгөөд за жишээ нь юу гэж өгөх вэ? За юу гэдэг нь test 1 гэдэг. За test 1 гэж нэрлээд за нэг A4-ийн хэмжээтэй за нэг хуудастай за хуудасны дугаар нь нэгээсээ эхлэн колум нь буюу одоо нэг багныг зааж өгч болно те. За юу гэдэг хоёр багантай. За энэ колум нь gutter гэдэг маань болохоор хуудсан дээр үүсгэх баг нь хоорондын зайны хэмжээг 423 мм-ээр авсан байж байна. За тэгээ margins тохиргоо байж байна. За тэгээ grid гэдэг үүсгэнэ. За бүгдээрээ дэлгэцэн дээр харъя. Тэгэхэд A4-ийн хуудас маань бол 2 колум нь буюу 2 багнаас бүрдсэн. Ийм тойроод ийм өөрөө ийм 12.7 мм-ийн margins авсан. Хэмжээс авсан те. Ийм хуудас шууд автоматар үүссэн байна. Тэгэхээр энэ хуудсан дээр бол одоо бид нэр энэ дээр текстээ оруулсан ч гэдэм үү, зураг оруулсан ч гэдэм үү, иймэрхүү байдлаар ажиллах боломжтой. За тэгэхээр бүгдээрээ одоо дахиад өөрөөр шинээр хуудас үүсгэж үзье. За энийг ингээд хаачих. За grid new гэж ороод за энэ дээр бид нар колумны 2-оор өгсөн одоо 1-ээр өгөөд за тэгээд эндээс margins-ийн болохоор бид нар за энэ дээр миллиметрээр сонгож өгнө тийм ээ. За энэ дээр test 2 гэж биччихье. За тэгэнгүүтээ margins нь 12.7-оор бид нар тойроод ийм цэнхэр хүрээ байсан. Тэрийг багасгаж болно, ихсэж болно. Та бүхэн хийх гэж байгаа дизайнаас хамаарат гэсэн үг тийм ээ. За тэрийг анхаарах хэрэгтэй. За дээрэс нь bleed and slack гэдэг ийм тохиргоо байж байгаа. За энийг би 3 мм-ээр өгчээ. 3 мм-ээр өгчээ. За тэгээд бүгдээрээ шинээр хуудас үүсгээд харъя. За тэгэнгүүт гадна талаар нь ийм улаан 3 мм-ийн хэмжээс авсан ийм улаан зураас бий болж байгаа. Энэ маань дараа нь яадаг вэ гэхээр бидний хийсэн хэвлэлийн их маань янз бүрийн offset принтерүүд, төрөл бүрийн принтерүүдээр хэрэглэхэд за хуудасны одоо хуудсан дээр ашиглагдж байгаа өнгөний тохиргоонуудыг харуулдаг ингээ янз янзын нарийн мэдээллүүдийг харуулахад зориулсан хэмжээсүүдийг бас бид нарт тааруулж өгдөг. За жишээ нь бид нэр энийг ойлгохын тулд компьютер дээрээс нэг зураг оруулаад ирье. За эндээс шууд чирээд оруулчих тийм ээ. За pictures за зураг оруулахдаа бол бид нар шууд эндээс чирээд ингээд оруулчих болно нэг арга нь. За дараагийн хичээлээр бид нар зураг хэрхэн оруулах наривчлсан аргуудыг бас үзнэ. За би энэ зургийг чирээд энэ дээр авчингууд ингээд за хаана байрлуулах вэ гэд асууж байна тийм ээ. За энэ дээр явчаад хулганаа байрлуулад хулганы зүүн товчлуурыг дарахад за яг тэр дарсан өнцгөөс эхлээд зураг маань өөрийн хэмжээсээр зурагдаж эхэлнэ. За тэгээд зургаа жижигрүүлэхийн тулд бид нар энэ дээр free transform гэдэг энэ түүлийг авна. Энэ түүлийг аваад за энэ зүүн булан дээр нь авчиж байгаа shift товчлуур дарж агаад хулганы зүүн товчлуур дараад чирэх үйлдэл хийнэ. За ингээд зураг маань хэмжээсээрээ багасна. За энэ бид нар free transform гэдэг түүлийг авахгүйгээр зөвхөн энд ингээд хуудасны зургийг хэмжээсийг өөрчлөх гэж оролдвол зөвхөн гадна талын хүрээ нь өөрөө өөрчлөгддөг байгаа шүү гэдгийг анхаараарай. Энэ маань бол InDesign програм дээр ингэж ажилладаг байгаа. За тэгэхээр бид нар энэ ирэмгийг нь бол энд нь тулгаад за энэний гадна 3 мм-ийн хэмжээтэй юм bleed авцсан байж байгаа тий. За тэгээд файл Adobe PDF preset гэдгээс ороод fresh quality гэдгийг сонгоч. PDF-ээр бид нэр экспортлж үзэж чинь тийм ээ. За PDF-ээр за desktop дээр за test 2 гэдэг нэрээр нь save гэдээ хадгалъя. За ингээд янз янзын тохиргоог нь өөрчлөхгүйгээр export гэдэг үзье. За бүгдээрээ одоо экспортлсон файлаа харъя. За энэ test 2 гэж байж байна. За харахад гадна талдаа янз бүрийн одоогоор бол ямар нэгэн хүрээ янз бүрийн зүйл мэддэхгүй байна тийм ээ. За энэ bleed авсны шаардлага байна уу үгүй юу гэж бодож болно тийм. За тэгэхээр одоо энийг
Хаагаад бүгдээрээ InDesign руугаа ороод file export за дахиад test 2 гэдэг энийг дараад replace хийгээд хуулчих. За тэгээд marks and bleeds гэдэг сонголтыг сонгоод за энэ дээр all printers and marks гэдэг. За энийг сонгочихно. За энийг сонгочоод export хийгээд үзье бүгдээрээ. За дахиад тест 2 руугаа ороод харахаар за одоо энэ эргэн тойронд нь тийм ээ. За хэдэн сарын хэдэнд үүсгэсэн файлын за нэр нь test 2 гэдэг файл байж байна. За ингээд томруулаад ийшээ харах юм бол за энэ буландаа ингээд ийм одоо нөгөө бидний авч өгсөн хэмжээс маань энд харагдаж байна тийм ээ. Энд 3 мм-ийн зайн энд ингээ харагдаж байна. За тэгээд энэ дээр бид нарт энэ хуудсанд орох шаардлагатай өнгөнүүдийн тохиргоог ингээ холимгуудыг ингээ харуулж өгч байна. Гэх мэтлээ ингээд ерөнхий мэдээллийг ингээд харуулад хэвлэж тестлж үздэг байж байгаа. За энэ бол хэвлэлийн үйлдвэрүүдэд ингэж хийгдэнэ. За дахиад бид нэр Adobe Presets Fresh Quality за test 2 гэдгээ дахиад replace хийгээд за энийг чагтлаад одоо бидний нөгөө авсан bleed гэдгийг ашиглана. За энэ дээр чагтлаад өчөө. Тэгэнгүүт энэ дотор яаж вэ? Идэвхгүй төлөвт одоо бидний анх авч өгсөн нөгөө 3 мм-ийн сайз хэмжээ маань энэ дээр гарч өгч байна. За export. За export гэдээ үзье. За яаж вэ? За эндээс нөгөө 3 мм-ийн хэмжээ маань авагдаад за өнгөний тохиргоонууд маань авагдаад ингээд тойроод гарч өгч байна гэсэн. За иймэрхүү байдлаар хэвлэлийн үйлдвэрүүдэд бол ерөнхийдөө нөгөө хуудасныхаа хэвлэх тохиргоонуудыг өөрчилж ингээд янз янзын байдлаар ашиглахад энэ bleed, slug гэдэг тохиргоонууд ашиглагддаг байна. За жишээ нь энэ зурга бүрийн зах руу ингээд тулгаад аваачаад үгүй. За тулгаж аваачиж жагаад бид нар export за эсвэл file Adobe PDF preset fresh quality за test 2-оо дахиад replace хийлээ. За marks and bleeds руу орлоо. All printers marks use document bleed settings за export. За одоо бүгдээрээ тест 2-оо ороод харъя. За одоо нэг өнгөний тохиргоонууд маань ийшээгээ ороод өгсөн байна тий. За тэгээ бид нар өөрсдөө энийг нөгөө миллиметрийнхаа хэмжээг 3 мм-ээс ихээр тавьж 5 ч гэдэг юм уу 10 мм ч гэдэг юм уу ингээд янз янзаар тавьж өгөх боломжтой байгаа. За тэгэхээр шинээр хуудас үүсгэхэд за энийг хаачээ одоо болъё. За шинээр хуудас үүсгэхэд бид нарт бол энэ blitz and slug гэдэг хэмжээсүүд маань бол ингэж үйлчлэх нь. За margins гэдэг маань болохоор та бүхний дотор нь үүсэж байгаа цэнхэр зураастай хэсэг гэж ойлгож болно те. За тэрэн дотроо тохируулаад бид нэр өөрсдөө үүсгэх боломжтой. За жишээ нь энэ margins-ыг 10-аар тавьж өгөөд ингээд дарчаар энийг идэвхжүүлсэн тохиолдолд бол шууд 10 мм-ээр сонгогдно. За энэ идэвхжүүлэлтийг аваад зөвхөн одоо юу гэдэг дээрээсээ 5 мм, доороосоо 5 мм, за урдаасаа 20 мм, хойноосоо 10 мм ч гэдэг юм. Custom байдлаар бас хэмжээсүүдийг тохируулахдаа энэ артлын хэмжээсийг идэвхгүй болгож өгдөг байгаа гэсэн. За grid. За тэгэхэд нөгөө цэнхэр зураас маань тий урдаасаа бидний өгсөн 20 мм-ийн хэмжээг хойноосоо 10, дээрээсээ 5, доороосоо 5 мм-ийн хэмжээг автоматар авсан байна. За тэгэхэд бид нар энэ дотроо за зургуудаа үүсгэх боломжтой тий төрөл бүрийн текстүүд бичвэрүүдэд үүсгэх боломжтой ийм байдлаар үүсгдэг байх нэ гэсэн. За дараагийн үзэх зүйл маань болохоор шинээр үүсгэхэд за бид нар энэ дээр passing page гэсэн заалт байж байна. Чагтлах хэрэгсэл байж байна тийм ээ. За энийг чагтлаад за энэ дээрээс бид нар миллиметрээр сонгоод за пэйж за нэг юу гэдэг за 5 пэйжтэй гэж тооцъё тий. За start page нь эхнээсээ эхэлнэ. За тэгээ margins маань болохоор за бид нар стандартаар 12.7 мм-ийг авчирь тийм ээ. За 12.7 мм-ийг аваад bleed and slug. За одоо энийг болчихъя бүгдээрээ тийг болгочихъя. За тэгээд create гэдэг үүсгэе. За ингээд үүсгэхэд одоохондоо бол бидэрт нэг тийм facing гэдэг
facing pages гэдэг тэр нүүр хуудасны тохиргоог идэвхжүүлсэн нь бол нэг тийм онцгой өөрчлөлтгүй харагдаж байгаа. За энэ зүүн талдаас баруун талдаа бид нар pages гэдэг хэсгээс ингээ харах юм бол за хамгийн ихний хуудас маань өөрөөр хэлбэл нүүр хуудас гэж зааж байна. За тэгээд дараагийн 2 дахь хуудас маань болохоор за энэ талаасаа зүүн талдаа, баруун талдаа, зүүн талдаа, баруун талдаа гэх байдлаар ингээ автоматар үүсэд явж байна гэсэн. За тэгэнгүүт бид нар одоо files руу ороод document setup гэдэг рүү ороод facing pages гэдэг чагтаа авчна. За тэгээ окей дарангууд өөрөөр хэлбэл бүх хуудас маань яг одоо заавал нөгөө одоо ингээ бүклэхтэй номын хэлбэрээр харагдахгүйгээр шууд одоо нэг хуудасаараа ингээд доошоо үүсээд явдаг. За ийм тохиргоо байгаа. Тэгэхээр facing pages гэдэг тохиргоог та бүхэн ойлгосон гэдэгт итгэлтэй байна. За иймэрхүү үйлдэл гүйцэтгэдэг. За бид нар буцаад эргээд номын хэлбэртээ оруулъя гэх юм бол document setup руугаа ороод facing pages төвчүүлээд окей дарчгаад за энэ маань номын хэлбэрээр харагдах болно гэсэн. За ийм байдлаар бид нар Adobe InDesign програм дээр болвол шинээр хуудас үүсгэх нэ. За тэгээд бид нар үүсгэсэн хуудасаа энэ дээр save document preset гэдэг өөрсдөө үүсгэж болно те. За жишээ бидний саяны тест 2 гэнгүүтээ за энэ дээр нь дандаа миллиметрээр нээгдэн те. За тэгэнгүүтээ margins-ийн ийм тохиргоотой за bleed гаднаа дандаа bleed down 3 мм-ээр гээд ингэнгүүтээ энэ тохиргоогоо save preset гээд за тэгэнгүүтээ энэ дээр одоо юу гэдэг юм my preset post гэдэг юм уу те анхны миний preset-ийн тохиргоо те за ингээд хадгалахад за таны энэ saved гэдэг хэсэгт орж ирнэ гэсэн үг. За тэгэхээр одоо бид нар шинээр үүсгэх болгонд saved гэдэг хэсэг рүү ороход бол таны саяны өгсөн тохиргоо автоматар харагдаж байна гэсэн. За тэгээ энэ дээр миллиметрээр харах хэрэгтэй бол миллиметр болгоод short create гэдэг үүсгэн гэсэн. За иймэрхүү байдлаар бид нар InDesign програмын шинээр документ буюу баримт үүсгэх хэсэгтээ ингэж ажиллаж болно. Тэгэхээр та бүхэн маань эдгээр тохиргоонуудыг дахин ашиглаад шинээр хуудасууд үүсгээд за A4-ийн, A5-ийн, A3-ийн за тэгээд энэ колумнуудаа багнуудаа өөрчлөөд те 3 багнаар, 4 багнаар, 5 багнаар ингээ үүсгээд за тэгээд энэ column gutter-ыг бас өөрчлөөд ингээд тохируулаад төрөл бүрээр нь оролдож үзээрэй. За өнөөдрийн хичээл та бүхэнд таалагдсан гэж найдаж байна. Ойлгомжтой байсан гэж найдаж байна. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяртай.